Ist da gegen Jara. Ja. Конничева. За тэгээд найзууд дараа гэнг тест болгочих. Тэгээд тэнд болохоор Brutai, Kizo, Vijak, тэгээд Bimba гэсэн хүний дөрөв хүний бүр тав хүний бүлтгүүлтэй намайг олж удаа тав хүний бүлтгүүлтэй болгочих. Тэгээд бичлэгтэйгээ цугаараа. Hi. Hello. Hi. Hi. За го. Шот го. Яах вэ? Энэ мо цагтаа намайг 10 сар зэ хийцэн мөн ахан гүлэг. Оо яа би багр гайтай ч гэсэн. Сагараа би. Заа чи өөр орно. Розакс. Ее. Та чой. Ти гав дооч нач тарихгүй. Нач өөр. Мата. Яа. Мата би. Яа тронса. Со ди спайдермен санд авчихсан. Ачаа чи маш их гэлээ. Аа бас. Яа. Би чек хин. Би чек өөр гэж ойлгосон байсан дээ. Гэтэ зүгээрээ. Замаг аваад би ийшээ шаан. За баяр та. Яа чи зэрэг бий бэ? Аа. Ингээд. Ой. Э тэгвэ хөө. Энэ татар ой. Атал. Spider-Man төсөө. Гэвч тэ трэйн нэртэй сагтаад байгаа юм аа. Йоо гацчих. Йоо. Тэгэл гээх бай. Аваад орсон. Чирээ. Оо тэр доор гарын байж байгаа юм бид нэвэ чи. Гоёлсон гэнаа. А чи. Тэр моортно тав. Спарта! О, миний хараач! Аста! Чуанда! Миний хармасыр! Чуанда! Аа! Аа! Цаса! Цаса! Аа! Хуэр! Уэ! Ес! Китаста! Эндэг шагатээн! Лолуэр! Уэ! Вичээг дээр артнаас авсар тэсэш! Тэр кица джи тийг одоо. Оо би тэр төв. Ой, кица урдын чи. Оо, ит. Яг үтгэр одоо шатсан шүү. Гур ицгэр одоо зогсцоо гэдэг. Оо, яг аа яа яа. Тоолоо яг чи тавиач наадгаас доороос хагаад унгаа хэл та. Уу, би тэхгүй би. Оо, энэ талгай зогсчих шүү. Би яг тавиад боо. Тэгээд би бидний татаас доорно гэсэн тийм шин тийм юм дээр. Аа тийм. Си яасаг биш юм дий. Ээ тасар гинцэр. Өөртөө би бидний төрөөс хэрэгтэй. Тэгж явуулаш. Аа таарыг аварсан. Ээ таасаа. Ёо бодлоо нэг бүгд. Таарыг Стандарт. Бодоод тэ хотлосоо шалч. Энэ тэ трансфер чи ямар том давсан чи. Яг бай. Би амьд байгаа шүү. Би Джекс амьд шүү. Заат өгсөнөө. Оо шит. Оо наач мөр спайдер би супер би нөөл мэг шин. Би чэгт чүгсэн. Энэ нэг айбут зүг чих гэнэ зөө. Yes. Яа, одоо бүтэх нөх аа. Гараа үгсээ. Атаа бот чи юм аа, тэглэх. Ээ! Би өөр аргагүй. Яа, ёо! Yes. Ямар атаа үү? Энэ бүтэх нөх. Ой, тур мөргөшөө ахын тур мөргөд мөргөд. Юу ээ.
Ёо. Дүр үзэг. Е. Төхөө тагаас тэр агаар дээрээс. Тэгээд. Оо, шас. Тохоо таа даа шис. Найкин дог. Гоо, тэгээд л болохгүй. Эний юм байж ирсэн. Бүр аваад лисэн. Зайла. Маа, мөнгө шинэр. Би маа мөрг болгоо. О, би маа хонаг байсан. Би наа өгтөр байсаар байна. Йо, би бүр үнэ ази үгэх юм уу, йо. О, мөнгө гэлэг. Чимо. Ой, би юм бах зүгүрээд байгаа ажад дээ. Дэлгээ хай. Чи, дош бой. Ай, чи бой, мунхам. Бүрт лоусу. Трат. Бот хэрэгтэй. Тэр үгч юм стаа. Бачи. Бачи. Тэр бахаа. Бачи. Ба. Ба. Ой, яа. Йоо дээ. Яга та перед тагав би. Е. Оо е. Мөрөөд өөрөө маасанд яваач яасан тийм. Тисч нэг нь толгоороо зогчиж ин дээ. Үрэ. Да хат яа. Да яа, цгөө бич. Чи ай мун хам. Жижи. Жижи вша. Би бэлтгэв. Аа. Гэл. Чи гацаа. Чи басара басара басара. Басара басара. Ууе, вичаа. Цэм би хараад. Яа, чидхгүй. Лэ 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 басара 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 басара. Устгчтэй. Ямар удаа дахиад одонд орчих юм аа. Насраад чи биш. Аа, өөр үг хэлээд гэж. Аа, тэгэлгүй хөх. Бац. Ее, тэгэлгүй хөх нээж. Ай. Ай, кида. Ясч. Гүсүү. Би бол бэлтгэгцэн хүн гэж та нарт хэллээ. Гүстэй гэж. Каск уу нас мострэс. Тата дэс. Я. Ти дэз дэз тэхүүгэж. Уухай би. Оо. Тэр батаа чи. Сөөт тэгээд тэгээд. Аа, тэгэж явж байгаа шүү. Яа, цаг өөрийг зоогоош. Загсан зодоод байдчихсэн. Чагаална. Оо! Цаг цагсаад шүү. Яа! Загсан дилхэ айкнэ загсан. Яа, би бэ та би өчсөн ээ. That's that is your та. Уу. Сайн байна уу? Хама. Ахваа. Хама шир. Юу их таа. Үсэлтэй шиг шат.